За, Дорнод аймгийн Баян-Уул суманд ирээд байна. За, ордоороо ийм нарсан ойтой. Ийм мод олон модон байшинтай. Бурятад голдоо амьдардаг ийм сум байгаамаа. 5000 орчим хүнтэй, тэрний тал нь сумын төвдөө 3000 орчим хүн байна уу? За, тэнд гүүр харагдаж байгаа. За, энэ Улз голын гүүр. Энэ хойд талаар нь Улз гол орсон. За, энэ голынхоо хойд талд сумаасаа 1 км орчим газарт Жаварт хошуу гэж энэ юм уул. Энэ болохоор энэ газрын нэр, энэ сумын төвийн байрлаж байгаа газрыг бол Жаварт хошуу гэж байгаа. За, сумандаа ирсэн хүн бол ерөнхийдөө нэг дээр нь гараад тэндээ нэг жижиг овоотой дээр нь гараад юм хүм өргөөд зураг мураг авдаг, авахулдаг ийм газраа.